Сайн уу? Өглөөний минь. За сайхан өглөө юм шүү, тэ? Өчигдрийг бодвол өнөөдөр таны сэтгэл санаа сайхан байгаа маа та. Оо, харин тийм ээ. Өчигдөр жоохон ядраад. Таны цоглог байгаа карах сайхан байна. Баярлаа. Та нөгөө авдгаа авах уу? Оо, харин ээ. Өнөөдөр яд юм блээ. Уучлаарай, та болоогүй бол би урд урч ороо бичүүлчихв. Тэг тэг. Дараахи кофег өнгөө авч болох нь шүү. Оо тийм үү. Ямар гоё. Би таны урд дураар орсон юм чинь таны кофегоор дайлж болох уу? Оо. Тик тик. За. Энэ бүсгүйдний кофе авч. Сэн үү? Үй. Сэн үү? Таны ажил ийм орой тард юм уу? Оо, харин тийм ойр жоохон ажил ихтэй л. Таны ажил энэ ойрхон байт юм уу? Оо, манайх энд ойрхон. Аа. Юу? Та хүнхэм хамт идэхгүй зү? Одоо юу? Тийм, би ажил ихтэй дандаа ганцаараа л хоолж тардыг. Харин та энэ удаа надад танилцуулахгүй зү? За, тий тий. За. Yeah.